Эрхэм хүндэт үзэгчдээ бид бүхэн та бүхэндээ Увс аймгийн Завхан сумын Айраг нуур багийн Чандам навааны дахилга баяр наадмыг бүрэн эрхээр хүргэхэд бэлэн боллоо. Олон алдартай сууднууд хавраг малчид хөдөлмөрийн сайжууд төрөн гарсан Айраг нуур багийн ард иргэд Чандам наваага үеийн үед шүтэн дээдэж ирсэн бөгөөд дахилгын зан үйлийг нь хийж өөрсдийн ажил амьдрал буян заяагаан даатгсан юм аа. За 2022 оны 5 дугаар сарын 23-ны бэлэгцээ өдрийн өглөөний үүрээр нутгийн олон түмэн Чандам наваанд гарч дахилгын ёслолд оролцсон юм. Завааны дахилгын номыг айлтгаар Улаанбаатар хотоос ламнар хуригдан ирж, улмаар сүсэгтэн олон эдээ будааныхын дээжийг овоо хайрхандаа өргөж, овооныхын дахилгыг өргөн дэлгэр хийсэн юм аа. Хүндэт хөдөлмөрчдөө шөвсгтэн олон та бүхэн минь ээ. Хүн малын зоо тэнийсэн дэлгэр зууны энэ сайхан өдөр буян үүдэх сэтгэлээр үсэх энэ сайхан ажиллагаанд оролцож байгаа та бүхэндээ сумын ачтаа, уянтаа, алдар гавьяатаа, аз жаргалтай азаавуурл ахмуудууд болон завханчуудын өмнөөс мэндэлтгээ дэвшүүлж ажил амьдралын цогтой хадуун баяр хүргье. За манай энэ овоо бол завхан сум бол хантаашруудын зэтэн сартуудын шуунаас гаралтай 1925 онд байгуулагдсан ийм сум энэ цагаас эхлэж энэ чандамуудынхан овоог дахин шүтэж ирсэн ийм уламжлалтай. За энэ чандамуудын тойрсон 26 овоо байдгийг 1942 онд Шинжлэх ухааны номоор тогтоон газар зүүн зураг бичглэл бол оруулсан байдаг. Энэ хойно харагдж байгаа Айраг нууранда энэ 26 овоо маань тодогдсон бичлэг тэмдэглэгээ нь бүгд номонд орсон байгаа. Энэ цагаас эхлэж энэ нутгийн ард түмэн бидний өвгдөөс энэ овоог нь дахиж өдий хүртэл ингэж яваануудаа бахархалтай бөгөөд түүх болон түүхтүүл явдал байгаа юм аа. Тэгээд энэ сайхан ёслолд оролцож байгаа өнөөдрийн энэ ард түмэн та бүхэн маань овоо дахин хажуугаар давхар баяр цэнгэл хийж байгаа нь бол түүх болон үлдэх ийм үйл явдал болж байна. За энэ 1990 оноос хойш энэ овоог жил болгон дахидаг болсон. 90 онд манай нутгийн унган зурхаач Иванов гэдэг хүн анх хэлж энэ овоог сэргээж дахиснаас хойш жил болгон л дахидаг. Би энэ нутгийн яг унган энэ багийн хүн. Энд 8 жил хордын дарга байсан. Тэгэхэд бас
энд одоо гар үеийг оролцож энэ овоогоо дахидаг байсан. Одоо ойрын 2-3 жил цар тахлын улмаас одоо овоо юун дээр гарч чадаагүй байсан. Машин одоо багийн удирдлагууд гараад тэгээд энэ өдөр зуны ихэнх сарын шинэ 23-нд одоо бэлэг цаг өдөр Улаанбаатартаас Хонцогч олон гэдээс 3 лам ирж одоо сайхан тэнгэр агаар цус сувдгаа аргадаж сайхан тахилга болж байна. За тэгээд доошд хуруу элбэгтэй сайхан өвчин зовлон багтаа сайхан байх л гэж бодож байна. Тэгээд нутгийн олонд одоо 27 цаг ирж байна. Нутгийн олондоо сайхан ирүүлэг хэлэхгүй тий. За бүгдээрээ ирүүл инг сайхан одоо малнаар бүжиж буян одоо арбан байх болтгоо гэж ирвэ. За Увс аймгийн Завхан сумын Айраг нуур угал хизээнээсээ олон алтартан сууднууд, авраг малчид, хөдөлмөрийн сайжууд төрөн гарсан ийм нутаг юм. За тухайлбал одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар малчин Шагдар сүрэн тэргүүтэй Улас аймгийн Алдар цолтой олон малчид энэ нутгаас төрөн гарсан. Өвөг дээдсийнхээ энэ сайхан ажил хөдөлмөрийг одоо үеийн малчид гисэн хөвлөж нутаг орныхон сайн сайхны төлөө өөрсдийн хувь нэмрээ оруулж Эрдэнэт малс үргэ өсгөн өржүүлж эх орон Илгэн нутгийнхаа хөгжлийн төлөө өөрсдийн хөдөлмөрөө зориулж байгаа ард иргэд байдаг. За иймдээч Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн авраг малчид ард иргэд маань за нутгийнхаа хайрхан уулын овоо тахилгыг ивэн тэтгэн хамтран зохион байгуулж байгааг та бүхэндээ дуулахад таатай байна. Бидний шүтэж хайрлаж биднийг харж бидний энэ овоогоор бахархаж ингэ нутгуусаа баярлуулж ингэж явж байгаа манай нутгийн шүтэн аваа. Тэгээ бид хүн өнөөдргөөд нутгийнхаа овоог дахиад тахилга өргөөд байцгааж байна. Нутгийн олон өмнөдөө сайхан ирүүлэг хэлбэг тий. За энэ Айраг нуур цагаан төнг гизүү хад хатуу шо манай нутгийн ард түмэн бүгдээрээ коммалго эрүүл саруул ингэ тунгах сайхан байцгаагаараа ягч хэлье да. Жандмаа мог татад ахлын хатан болж байна. За манай энэ багийн дээр одоо энэ жил сая бидэнтэй болж явж ингэж одоо шанд даххан хатмаа юу дахивэрий гэж манай орохгүй болгон гачлалтай байна гэсэн. Тэгээд одоо бид бүгд нийлээд одоо ингэ наваа дахиад нэг үлдсэн гэсэн зургуулсан байна. Та бүхэнд бас баярлалаа хүрсэн гэсэн. За энэхүү Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн Чандман овооны тахилга өргөн дэлгэр бас ийм сүсэгтэн олон нутгийн ард иргэд ховоондоо өөрсдийн ажил амьдралаа даатан хэдээ удааныхаа дээжийг өргөж за ламнар овооны одоо тахилгат айлдвар ном даллыг одоо авснаар за овооны тахилга болж өндөрсөн юм аа. За овооны тахилга дуусны дараагаар Чандман овооны тахилга зориулсан Бэсрэг Баяр наадмын үйл ажиллагаа явагдсан юм. За Дус Баяр наадмын хүрээнд хурдан 6 насны мордын уралдаан, за өсвөрийн үндэсний өхөн барилдаан зэрэг арга хэмжээнүүд зохион байгуулагдахаар төлөвлөгдсөн байлаа. За Бэсрэг Баяр наадамд сум багийн удирдлагууд болон за ард иргэд уяачид малчид гээд тус нутгийн одоо ард иргэд хөргөнөөр хүрэлцэн ирсэн байсан юм аа. За ингээд нээлттэй арга хэмжээнд Увс аймгийн Завхан сумын засаг даргын орлогч Мөнх хотын Цовоо хөөм, за Айраг нуруугийн засаг дарга Сундуй жимийн энх хамгаалалтын тэргүүтэй албаны хүмүүс оролцож нутгийн ард иргэдэд мэдлэгээ дэвшүүлж хүүхэлснээс гадна за нутгийн урлаг соёлын халдвартнуудын урлагийн тоглолт наадамчин олны сонорыг мэлааж байсан юм аа. За ингээд үзэгч та бүхэн Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн Чандман овооны тахилга зориулсан Бэсрэг Баяр наадмын нээлтийн арга хэмжээг хүлээн авч үзнэ. Аргадам зэмлэн шуран хайлнайхоо авнэжээ санахлаа.
Цаацгаан уу эрхэм хүндэт малч дэрэгдэ хүндэт наадамчтай сайхан зусч байна уу. Зуны эхлэн сарын шинийн 23-ны бэлэгдсэн өдөр Эрдэнэс нааш уул овоогоо дахиж уул усаа харгадж ирсэн Монгол уламжлалаараа манай багийн иргэд чандман овоогоо дахихаар хуран цуглаад байна. Ингээд хүрэлцэн ирсэн сүлгтэн олон та бүхэндээ цаан сайхан бүхнийг хүсэж өнөөдрийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцохыг хүсье. За айраг нуур багна аймаг сумын сайн малчин аврагууд олон төрсэн манай баг нь 44454 мянган толгой малтай үүнээс 3605 адуу 1687 өхөр 502 хон 1425 ямаа 24635 ямаа байдаг. Манай сумын төм гаруй тэмээний 40% нь манай багт малдаг. Манай баг нь намар өвлийн цагт инглиз үгээр уурсруулж айрыг цагаан мэдээ хийж зах зээл борлуулан өрхийн орлого нэмэгдүүлэх ийм сайхан хөдөлмөрч алтан байдаг юм аа. Манай сум тэмээ усах бодлого гарч сүүлийн жилүүдэд 100-аас дээш тэмээ тоолуулсан мастад батлан гардуулдаг болсон залуу ноцтын урамшуулсан сайхан ажил юм. Манай багт 100 тэмээтэй батламжтай 10 өрх байдаг. За ингээд айраг нуур багийнхаа сүсэгтэн авааныхаа дахлагад хүрэлцэн ирсэн хөдөлмөрчд та бүхэн болон хамдууд тусцаа ирсэн малчд хөдөлмөрчд та бүхэндээ зуны сартаа өнтөө сайхан харга тавьж өвлийн сартаа харга тавьтай өнтөө гарган орж энэ цагтаа сайхан мал зэрэг түнгэмээр уссан адар нэгэн сураадсан адартны өдгийн нутгаар оруулсан сайхан ардсан байхын үзэгтэй өрөөдийг өргөн дэвшүүлж байна. Алдарнууд бол ихтэй нутаг. Манай энэ Монгол улсын хэмжээнд бас Адуучин Хөлбөрийн Баатар одоо цөөн хүн байдаг. Тэр хүний нэг бол одоо бас энэ айраг нуруугаас төрөн гарсан Галтан даваагийн шагдас сүрэн гэж хүн байсан. Одоо мөн одоо улсын авраг малчин бол одоо 6-7 бол энэ багаас төрөн гарсан байдаг. Тэгээд энэ одоо энэ 12 сарын доолгоор одоо 5 төрлөөр тэргүүлж яхад одоо тамиагаар бол одоо айраг нуруугийн малчин Ажигийн Төмөрбаатар, адуугаар бол одоо айраг нуруугийн малчин Дамдын сүргийн Гаавч гэсэн 5 төрлийн гэгчэнд 2 төрлөнд тэргүүлж ийм амжилттай ажиллаж байгаа та бүхэндээ бас амьдралд нь ад жаргал эрүүлэг хамгийн сайхан мөнхийг хүсээрээ. Тэгээд та бүхэн сайхан цуцгаагаараа. За их мөндөд үзэгчтэй. Увс аймгийн Завхан сумын айраг нуруугийн Чанман овооны дахлаг баяр наадам зориулсан баяр наадмын хурдан газар соёолон та нэгэн зэрэг одоо гарааны 6 дараас эргэж байна. За ингээд одоо өнөөдрийн баяр наадмын эхний уралдаан бол одоо азар соёолон хоёрод одоо хамтдаа оролцсон байгаа. Ингээд үзүүрийн азрууд бол өнгөн дээр гардаг. Өнгөн дээр нэг хөрөн соёол үрээ гараад иржтэй үзэгчтэй. Тэр одоо хөрөн үрээ бол одоо энэ адуучийн хөрөн үрээ байна. Ховд аймгийн дөрвөн сүм байж Тэмбэрлийн адуучийн хөрөн үрээ гараад ирсэн байгаа гарагдаж байна. За цаатлаар нэг хээр үрээ бас урагшлаад үзэгчтэй. Боргоо гэдэг хүний одоо хурдан хээр үрээтэй тун айдхан үрээ одоо тэр урагшлаад явчлаад үзэгчтэй. Ховд аймгийн дөрвөн сүмийн алдарт уу яаж Боргогийн одоо хурдан хээр үрээ одоо гараад ирсэн юм шиг байна. За
3 дээр нэг сайхан бор азар гараад ирсэн. Энэ Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт байж Булдагчаагийн Эрдэнэсрэнгийн одоо хурдан бор азар гонаа. Энэ чинь Дорногов аймгийн Алтан ширээ өгшөлтэй азар байх хэвээр. За хамгийн наадлах тогтоонцор хамгийн ард дээр одоо Батчирийн хэрүүрээ гэж байна. Увс аймгийн Завхан сумын Батчирийн хэрүүрээ. За энэ мөн одоо ард дээр нэг саар дүрээ гараад ирсэн харагдлаа да. Саар дүрээ тогтоонцор Увс аймгийн Завхан сумын үеч Жалбын Амилхааны одоо урдан саар дүрээ соёолон үрээтэй үзэгчтэй. Түүний урд дээр бор азар гараад ирсэн байна. Тэр бор одоо удаан хустай өгдсөн бор азар бол Увс аймгийн Завхан сумын үеч Пүрвжүүгийн одоо урдан бор азар да. Хиний Пүрвж гэдэг вэ? Батарын Пүрвж гэдэг баха. За ингээд одоо манай зурглаач уртаад өнгөний одоо өрөө азруудыг харуулж байгаа. За өнгөн дээр болох Ховд аймгийн Дөргөн сумын үеч Боргогийн одоо урдан хээр үрээ. За наадлын болох тоонзор Булдагчаагийн Эрдэнэсрэн алдартын одоо улдан бор азар гараад ирсэн. За 3-4 бүрэн дээр энэ 5 цагаан гэдэг хээр үрээ гараад ичтэй үзэгчтэй. Энэ болох тоонзор Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт байж Шагдар сүрэнгийн цогийн одоо урдан хээр үрээтэй Хинтээ аймгийн Бэндэр сумын цогт гэдэг хүний унган одоо байна. Монгол улсын хөдөлмөрийн баатар хүний одоо хүү одоо цог гэж аймгийн алдарт яаж гэсэн олон жил одоо энэ аймаг сумар нутагт олон цагаан одоо хор зурдан хөрлөг үйлчлүүлдэг. За араас одоо шарах халзаа газар гараад ирсэндээ үзэгчтэй. Энэ Увс аймгийн Завхан сумын Айраг нуур багийн уяач Сумагийн Амгалангийн одоо урдан шарах халзаа газар байна. Түүний урд тогтоон зэрэг адуучийн хөрмөн одоо өрөвж байгаа. За түүний арал дээр Пүрвжүүгийн одоо бор газар. За мөн одоо бас саарал соёол ороод ирсэндээ үзэгчтэй. Энэ саарал соёол бол тогтоон зэрэг хиний саарал соёол Жалбын Амилхааны одоо урд нь саарал соёолоо. За ингээд одоо энэ тухайн одоо бас энэ мордын орол өнөөдрийн одоо уралдааны өрсөлдөөн гарахандаа. За өнгөний хоёр одоо азар соёол хоёр чинь гарлаа та үзэгчтэй. 5 цагаан гэдэг үрээ чи өнөө жил хязгаалan үрээ шиг санагдаж байна шүү. Ингээд азар соёолд хамтдаа оролцож байгаа юм байна. За цаадлаар одоо урагшилж байгаа 5 цагаан гэдэг үрээ бол одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар адуучин цогийн хүү Шагдар сүрэнгийн хүү аймаг алдарт бай цог гэдэг хүний одоо урдан адуу аймаг алдарт бай цогийн одоо урдан адуу. За ингээд үзүүрээ хоёр адууны одоо урдан хүлгийн ардлаас дахиад одоо сурдан өнөө одоо адуунууд бол одоо хөдөлгүүд бол яг л одоос ингээд зозоо холбогдсон үнэхээр одоо нэг сайхан уралдааны газар гарч байна. Хамгийн наадлаа шарах халзаа газар одоо урагшлаад байгаа шүү үзэгчтэй. Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн уяач Сумагийн Амгалангийн одоо урдан шар галзаа газаргаа. За цаатал нь одоо саар дүрээ гараад ирсэн байгаа үзэгчтэй. Жалбын Амилхааны одоо урдан саар дүрээ яваад байгаа. За ингээд одоо хурдан арзар соёлынгийн уралдааныг 5 цагаан гэдэг үрээ хөтөллөө. Харахгүй одоо өнөө жил том хурдан байгаа гэсэн. За энэ үрээ чинь сайхан одоо аймгийнхаа шигшмэл хурдад одоо бас төрүүлсэн гэлөө амаа үзүүлсэн гэлөө ямар ч сан лавхан шиг дайрагдсан гэж одоо дуулдаж ирсэн шүү. 5 цагаан гэдэг үрээ аймгийн алдарт цогийн одоо 5 цагаан гэдэг үрээ. За хоёр дээр болох одоо Булдагчаагийн Эрдэнэсрэн аймгийн алдартын одоо урдан бор азар яваад байгаа. Алтан ширээ өгшөл Дорногов алтан ширээ өгшөл та аймаг сумар нутгийн чанартай над олон жил одоо саар дүр авсан да. За түүний арал дээр саар дүр ороодсон Жалбын Амилхааны одоо урдан саар дүр. 4 дээр Ховд аймгийн Дөргөн сумын гэж Боргогийн хэрүүрээ одоо 4 дээр ороод ирсэн байна. За 5 дээр ч ямар өрөө орж ирэх вэ гэдэг одоо бүгд харнаа. За 5 дээр шарах халзан бор азар хоёр орсон. Цааталт нэмж байгаа шарах халзан болох тоонцог Увс аймгийн Завхан сумын уяач хиний Сумагийн Амгалангийн одоо хурдан шарах халзан газар. За наалт нэмж байгаа бор азар болох тоонцог Батарын Пүрв дэржийн одоо хурдан бор азар гэсэн. За энэ хоёр азар бол араас бол нэлээд ихэтэй одоо ингээд урагшилж байгаа юм байна. За ингээд одоо энэ хоёр азар одоо үзүүр азранд орчих нь үгүй одоо бүгд харна. Барай бол одоо газар нэлээд одоо төгссөн байгаа бах. За бор азрын тухайд бол наалт нь сайхан хоёр давтаатаа гарсан шарах халзаа газар цааталт нь одоо сайхан яваад байна. За одоо шарах халзаа газар бол одоо Увс аймгийн Завхан сумын уяач Сумагийн Амгалан гэдэг уяач одоо урдан шарах халзаа газаргаа. За одоо урагшлнаа. Одоо урагшлахгүй барай бол одоо үндсэндээ нэлээд төгссөн байгаа. Боргогийн хээр гэдэг үрээ чи одоо энд одоо урагшилж байна. Тэр өнгөн дээр нэлээд хурдалсан байх. За энэ өмнө нэлээд авч уралдсан байгаа. За хээр үрээ ямар ч хэсэг энэ дэр хөөхтнөл давтаатаа одоо сайхан гаргаад ирсэн. Урдлын ардлын өрөөнүүдийн хооронд бол одоо нэлээд зай удаа гарч ах шиг байна. За одоо урагшлаад одоо үзүүрийн одоо өрөө соёолонгуудыг одоо соёолон өрөө азруудыг даруулах байх. За 3 дээр болох тоон зэрэг хиний өрөө яваад байгаа. Жалбын Амилхааны одоо урдан саар өрөө одоо яваад байна үзэгчтэй. За ингээд чинь Увс аймгийн Завхан сумын 4-р үеэж байгаа. Жалбын Амилхааны одоо урдан саар өрөө одоо яваад байна. За саар өрөө бол одоо бас л одоо энэ цагт бас олон хайрыг төрөг бүртэж ер нь одоо баг уран наснда бас баг одоо дааганда бол хурдан байсан гэж одоо дуулдаж ирсэн үрээ саар дүрээ одоо ямар ч 3 дараа гарсан. За ингээд хурдан соёолын газрын уралдааныг Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт туяа Шагдар сүрэнгийн цогийн 5 цагаан гэдэг үрээ. За Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт туяа Булдагчаагийн Эрдэнэсрэнгийн урдан бор азар гэсэн хоёр одоо азар соёол хоёр хөтөлжээ үзэгчтэй. За энэ хоёрын оронд өнөөдрийн Баяр наадмын төрөө хайргийн уралдаан гарахыг бол байх газар боллоо. Одоо хоёр бол нэлээд татаа үзүүр дээр бол энэ хоёр уралдаан гаргана. Хоёулаа одоо
Бас энэ жил одоо сайн байгааг дуудаж байсан. Энэ шигшмэл хордод аймгийн шигшмэл хордод бол одоо энэ хэрүүрээ чинь 5 хан шиг харагдсан байсан. Төрүүлсэн гэлүү амуу зүүцсэн гэлүү хайр 3 турсгал. Ямар ч байсан бол эхний 3-аар одоо багтсан гэж одоо дуудаж байсан. За Эрдэнэцэргийн борооцрог бол одоо сарлж заанаа. За энэхүү иргэмэнд үзэгчтэй Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн Чандман овооны дахилгын наадмын хурдан азар соёлын уралдаан вариант орж иж байна. За ингээд цаатлаар хэрүүрээ одоо орчлоо. Зөв талдаа бол одоо Бодогчаагийн Эрдэнэцэргийн алдрын одоо бор азар орчлоо. За ингээд үзүүрийн хоёр бол нэлээд уралдаан гаргаж 60 морьтоос орсон. За 3 дээр тогтоон зэрэг Амилханы одоо урдан саар дүрээ 3 дээр одоо орж иж байгаа шиг байна. За 4-ийн үрийг одоо бүгдээр харнаа. За 4-ийн одоо морийг одоо бүгдээр харна. За 4 дээр тогтоон зэрэг Боргогийн одоо урдан хэрүүрээ. Ер нь одоо өнөөдөр уралдааны өнгөн дээр одоо оролцоороо одоос ингэж орж иж байгаа маань үзэгчтэй. За 5 дээр тогтоон зэрэг хэний үрээ орж Баттөрийн Пүрүүжийн одоо урдан бор азар 5 дээр одоо орж иж байна. За 6 дээр ямар азар үрээ орж ирэх вэ? За шар галзаа азар байгаа хаа. Тийм байна. За Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн үе Сумагийн амгалангийн шар галзаа азар. За арал дээр тогтоон зэрэг Адуучийн хүрэн үрээ одоо орж ирж байна. Тэмрэлийн Адуучийн хүрэн үрээ. За ингээд одоо уралдаан бол сайхан боллоо. За бор азар сайхан уралдаж төрүүлээ баяр үргээ. За баярлаа. За бор азрын хатх баяр үл. За дорногоо ингэ атаж ирэх юм яриад. Хүчилтэй атуу. За дааганда хангард айргийн уруурлаа хүчээсэн. За. За тэгээд шүтлэн өрөөрөө уралдааг хязаал өнгөрсөн жил уралдааг энэ жил соёл өрөө анхных уралдаа. Заахан төрүүлээ. Баяртай. За баярлалаа. Муу зүтлээ баяр үргээ. За баярлалаа. За азрын хатх баяр үл. Азар унгаа атуу. Манай Батчаргал гэдэг манай нагцх надад бэлэг төгсөн. Дааган цагаас хойш айраг дүр алдах. Сумор нутагт ол орсон. За наадмын сэтгэл. Наадмын сэтгэл манай Чандман овооны тахилга гоё болж байна. За азрын хатх баяр үл. Оюун гинтэмгийн ташилбарын одоо Бямбаатар. Одоо манай өмнө баг насанда 2-3 аймгийн алдарт үйж Батцалын хөөний иргөө. Үйж 3-3 багсан. За ингээд хурдан азарны уралдаан төрүүлж ярих заазрнуудын байшиглыг гардуулж байна. За ингээд Айраг нуруугийн Дамжин зүрэнгийн га учрын гэрүүл хурдан азарны уралдааны байшиглыг ивентэд оролцсон бол за хурдан соёл насны морьтой уралдааны байшиглыг Айраг нуруугийн Малчин Баттүлгийн гэрүүл ивентэд оролцож шагналыг нь гардуулан өгч баяр хүргэсэн юм а. За соёл үрээ цагаан уралдаж төрүүлээ баяр үргээ. За баярлалаа. За өрөөний хатх баяр үл. Миний үрийн нутгийн овоонд одоо овоо тахилганд төрүүллээ. Хязаалан морь соёлын төрөлтөй төрүүллээ. Сайхан байна. Энэ Дорнод аймгийн Цагаан овоо сумын Батцэргийн Тодмонд гэж Батцэргийн одооны унган морь байгаа. Өрөөний хатх. Миний нөр Гэнтэй аймгийн бэнтэр сумын дашин цогт гэдгийн унгаа доо. Шүлгүүр авчих цаагал шүлгүүр. Одоо баг сагнаад арга төрүүлээ. Сая энэ 10-21-нд хэгшин урд 3 дээрээд тэгээд өнөөдөр 23-нд энд зам хийлээ. Соёлын хэрүүрээ гуруулаа баяр үргээ. Баярлалаа. Нутагцаад Завхан сумд морь хайрцсан маш их баяртай байна. Айраг нуруутай. Өрөөний хатх баяр үл. Зүүнлээ сая удчихсан. Манай хадмаа хавчирээ тэгээд навсан. Өнөөдөр Чандмануудын Соёлын өрөө дөрүүлсэн байна баяр үргээ. Харны уралдааны их насны нарийн Өрөөний хатх баяр үл. шагналыг Батчин гэдэг хүн унгаа. За миний азар бол дорн төгшөлтэй. Хуултай аймгаас манай найз амгаа гэдэг найзаасаа авчирд битүүмөр одоо энэ төрөлх нутгийнхаа Чандман овоонд тахилгад ирж оролцоод 3-аар тавьсан баяртай байна. За хорж идөө. За энэхүү эрхэм нүд үзэгчтэй Увс аймгийн Завхан сумын
За Айраг нуруугийн Чандман овооны тахилгын наадмын хурдан ихнэсний мөрдөө уралдаанд дурлаж байгаа. Ихнэсний мөрдөө удаа гарааны 6 дээр ирсэн байна. За өнгөн дээр аман ангал заадны хээрмөр гараад ирсэн байна. Увс аймгийн Завхан сумын үеэж аймгийн алдарт байж Баасан дэржийн 80-тай одоо хурдан хээрмөр гарадсан. Түүний арал дээр бормор удаа гараад ирсэн байсан да. Лав дэржийн бормор гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд өнгөний 3 мөр бол одоос ингээд өнгө аваад одоо хурдан ихнэсний мөрдөө уралдааны хөдлөөд эхэлсэн. За ингээд бол аймгийн алдарт байж Баасан дэржийн 80-тай хээрмөр нааталтан дунд нь болохтон зэрэг Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт байж Сундуужийн компани одоо хурдан авраг ногоомор гараад ирсэн бол цаатал дээр нь тогтоон зэрэг Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт байж Дэмбэрлийн хээрмөр гэдэг өнөө жил одоо тун дөрвөн байгаа мөр удаа гараад ирсэн байна. За саяны 3 мөрний арал дээр 5 дэржин бормор одоо оршиж байгаа бол энэ 3 мөрний дундор хээрмөр одоо оршиж байгаа цагаан цамцтай өгдөнсөн. Энэ Увс аймгийн Завхан сумын байж Үлзий утын хээрмөр гараад ирсэн байна. Түүний арал дээр одоо Дэмбэрлийн аймгийн алдарт байж Дэмбэрлийн хол мөр нь одоо гараад ирсэн одоо оршиж байна. За ингээд одоо өнгөний энэ 3 мөрний арал дээр энэ 3 мөр одоо гараад ирсэн. За ер нь бол одоо Увс аймгийн Завхан сум одоо энэ урд бүсдэл одоо урдалдаг олон сайхан одоо хурдан үлгүүд өнөөдрийн баяр наадманд бас хүрэлцэн одоо ирж одоо урдаж байгаа. За ингээд одоо манай зурлагч уралдаа урагшлаад энэ баяр наадмын уралдаан их насны мөрдөө уралдааны хөтөж байгаа 3 мөрийг одоо та бүхэндээ харуулж байна. За ингээд 3 дээр бол хотон зэрэг Увс аймгийн Завхан сумын аймгийн алдартай Сундуужийн инком болонгийн ногоомор гэж за аймаг сум урдын жанрт олон наадманд бас аяг төр өвдөрсөн ийм одоо хурдан мөрөө төвдөнгийн банзар Батцэрэг гэдэг хүний одоо унган адуу шиг санагдаж байна. Ногоомор. За ингээд наадлаар нь болохтон зэрэг аймгийн алдарт уяаш Баасан дэржийн 80-тай одоо хурдан хээрмөр одоо яваад байгаа. Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн уяач за цаатал нь болохтон зэрэг Дэмбэрлийн хээрмөр одоо оршиж байгаа. Дэмбэрлийн хээр гэдэг мөр бол одоо өнөө жил тун төргөн байгаа даа үзэгтэй. Саяхан одоо энэ уралдааны өмнө 2 хоног өмнө байгуулагдсан Увс аймгийн магнаа хөлөг шалруулах аймгийнхаа уралдаанд бол аман үзүүчээд ирсэн. За ер нь одоо энэ нутагтаа бол одоо өнөө жил дийлж уралдаж байгаа. Аргагүй одоо хурдан үлгүүл яхан аргагүй Дэмбэрлийн хээрмөр одоо ингээд урагшлаад байгаа. За ингээд хээрмөр чинь бол ингээд өнгөлөөд одоо гараа авчлаа. За хоёр дээр болохтон зэрэг аймгийн алдарт байж Баасан дэржийн одоо 80-тай одоо хурдан хээрмөр одоо урагшлаад байгаа. За ингээд одоо син цагт оруулж байгаа 80-тай хээрмөр бол жоохон цаашаа хамтаарах гэдэг нь удаа гэсэн байдлуудаа чилэгдэгдээд байна. За хээрмөр бол өнөөдрийн тухайд бол тун дөргөн байгаа юм байна. Ингээд ер нь бол одоо таксаа одоо явсаар байгаад ингээд арийнхаа мордүүдээс нилээн одоо зай авч ингэж одоо барай одоо зүтгэж байна. Өнөөдрийн тухайд бол ингээд арийнхаа мордүүдийг бол авахааргүй ингэж одоо хол тасархаа орж ирж байна. За аймгийнхаа бүсийн шигшээ одоо хурдд тусаад одоо хамжилттай сайхан уралдсан байгаа. За мөн одоо бас магнаа хөлөг шалруулах аймгийнхаа тэр том баяр наадамдаас очиж одоо аман үзүнд одоо газрын одоо хурд булаасаж одоо аман үзүнд одоо хурдсан байгаа гэдээ ярих юм бол одоо өнөөдрийн тухайд бол хээрмөр одоо хурдан байгаа. За хээрмөр ингээд одоо бас километр чухал одоо хол тасархаа одоо орж ирж байгаа. Аргагүй одоо хурдан байгаа. Нотолж байна. Харын мордод давхуулах боломжгүйгээр одоо хурдсан. За ингээд аймгийн алдарт байж Дэмбэрлийн хээрмөр одоо бас ингээд Увс аймгийн Завхан сумын 4-р гингээ аймгийн алдарт байж Дэмбэрлийн хээрмөр одоо төрүүлэн ирж төмөн одныг одоо баясгаж байна. За аман үзүүн дээр ногоомор хээрмөр үүдийг одоо бүгдээрээ харна. За ингэж л одоо бас хээрмөр одоо цадаггүй одоо хол дасарсан байгаа шүү дээ. Дэмбэрлийн аймгийн алдарт байж Дэмбэрлийн хээрмөр. За аман үзүүн дээр хэний морж ирж байна. Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт уяач Баасан дэржийн 80-тай одоо хурдан хээрмөр аман үзүүнд одоо хурдалж байгаа юм байна. За аман үзүүнд одоо хээрмөр одоо хурдаллаа. За 3 дээр ямар мөр орж ирэх вэ гэдгийг одоо бүгдээр харна. За 3 дээр болохтон зэрэг за хулмөр ороод ирсэн байж тээ. Аймгийн алдарт байж Дэмбэрлийн хулмөр араас зүтгээд аймгийн 3 удаа хурдалж байгаа маань 4 дээр аймгийн алдарт байж Сундуужийн анхаа магадингийн ногоомор одоо хурдалж хайргийн 4 удаа хурдалж байна. За 5 дээр ямар мөр орж ирэх нь вэ? За 5 дээр хээрмөр одоо орж ирж байгаа маань. За энэ бол Увс аймгийн Завхан сумын уяач Үлзий утын хээрмөр одоо аймгийн 5 удаа хурдалж байгаа нь юм байна. За хээрмөр чусвал араас одоо зүтгээтэй сайхан урагшилж байсан ингээд ер нь бол одоо их насны мордын хоорондоо нэлээд зайтай орж ирж байна. За тэгэл бол зарим нь одоо уяа сойлгон чигдэрсэн, зарим нь одоо энэ зуны анхны уралдаан давхиулгээд бол одоо олон зүйл байгаа л да. За тэгээд 6 дээр болохтон зэргийн хэний мөр ургамал сумын уяач мөнх талаагийн буурал морьтой тун адилхан морь. За энэ буурал морь 6 дээр одоо хурдалж байгаа юм байна. За ингээд буурал морь одоо 6 дээр одоо хурдаллаа. Ургамал сумын уяач мөнх талаагийн буурал морь одоо 6 дээр одоо хурдалж байгаа шиг байна. За 7 дээр ямар морь одоо орж ирэх нь вэ гэж. За 7 дээр бас арын морь нэлээ. За энэ 5 дэржин бормор төрөө нэлээ өнгө авч одоо хурдалдаадсан. Тэгээд анхны уралдаан тэгээд аргагүй одоо сойшоо сууж 7 одоо хурдалж байгаа юм байна. Хээрмөр амаа үзүүлээ баяр үргээ. За баярлалаа. Хээрмөр яхаа тэгээд
аваа энэ 2-3 хайр гитсэн марга мó аймагт нэг амгаж удаад төмөн мөнөөр нэг хайрын 3-аар тавьсан. Жижиг болж наадмд хайр төрүүлсэн бас. Гурлаа баяр үргээ. За баярлаа. Тэгээд сайн хавааны тахилга төрөлцсөн гэсэндээ баяртай байна. Хонор одоо 3 дахь сайхан баяртай оролцож байна. Гомор одоо сайхан дөрвөлөө баяр үргээ. За баярлалаа. Бас нутгийнхаа наваанд бас эгмөр дөрвөлүүлсэндээ бас их баяртай байна. Тэгээд бас энэ хүрэлцэн ирсэн эрхэм уяачд хөдөлмөрчтэй бас сайхан цараа гэж мэдшүүлье. Орныхоо амжилтын тухай яаж байна? Энэ миний ногоомор амь үсгийн наадамд нэг 13 орсон мөрөх. Хээрмөр сайхан 5 санд баяр үргээ. За баярлалаа. Сэтгэл өндөр байна. За морныхоо тухай ярив. Энэ мөр Үлзий хот гэдэг нэгдүгээр айрын ор багийн малчин байгаа. Үлзий хот гэдэг хүний хээрмөр байгаа. Энэ 2-3 баг наадамд орцсон. Тэг өнөөдөр сайхан тавлаа. Баяртай. За энэхүү хурдан их насны морьдын уралдаан амжилттай явагдаж өндөрлсөний дараагаар хурдан их насны морьдын уралдааны түрүү харигтуудаа хурласан морьдын байшаглалыг гардуулсан. За ингээд их насны морьдын уралдааны байшаглалыг Айраг нуур угийн Алтан мунганы эзэн аймгийн Саймалчин Гал Бадрахын Хөрөл Баатрын гэр бүл хэвэн итгэн удаа гардуулсан байгаа. За хүмүүд үзэгчдээ Увс аймгийн Завхан сумын Айраг нуур угийн Чанбан овооны тахилга баяр наадмын хурдан хязгаал насны морьдын уралдаанд одоо ордож байгаа хурдан үлгүүд одоо иргэсэн байна. За өнгөн дээр бодлоо нэг сайхан хөрөө үрээ гараад ирчтэй үзэгчдээ. За ингээд одоо энэ хөрөө үрээ тогтоон зэрэг Увс аймгийн Завхан сумын уяаш энэ камолынгийн одоо хурдан хөрөө үрээтэй тун адилхан хүрээ цаатлан задгаад илтэй хөрөө үрээ гараад ирсэн байна үзэгчдээ. Энэ одоо хөрөө үрээ болохтон зэрэг за Жамбалын Амилхааны одоо хурдан үрээ байна. За ингээд одоо манай зурдаас суугаад арын үрээнүүдийг харуулж байна. За энэ одоо нэг хээр үрээ дундуурхаа одоо оршуулж байна. Увс аймгийн өндөр хангаас сумын үеэс Нямсанбуугийн хурдан одоо хээр үрээ байна да. За энэ одоо дааганда Сумынхаа баяр наадамд бас хайрагдчихсэн үрээ шиг санагдаж байна. За ингээд одоо урагшилнаа. За урагшлаад одоо өрөөний үзээр үлдээ. За ингээд энэ одоо Ховд аймгийн дөрвөн сумын үеэс Батсайхны хар үрээ одоо энд урагшилж байна. За нэг 4-5-6-гийн багцаад одоо урагшиж байгаа. За үзүүрийн өрөөнүүд нэлээд одоо өнгө аваад одоо урагшаад гараа явьсан байгаа. Үзүүрлэг бол одоо син цагт одоо урлаж олон удаа айраг төр өгөрдөж байгаа. Ийм одоо хурдан хөлгүүд ус энэ баяр наадмын хурдан өрөөнүүд өнгөнд авсан. За үзүүрлэг 5 үрээ салсан юм байна үзэгчтэй. За хамгийн наадлаар энэ цэнхэр хувцастай өгöd өнцөн хөрөө тогтоон зэрэг Увс аймгийн Завхан сумын Айраг нуур угийн засаг дарга аймгийн алдарт үеэч энэ камалангийн одоо хурдан хөрөө үрээ байна үзэгчтэй. Сундожийн колонгийн хөрөө үрээ 5 дээр одоо оршуулж байна. 4 дээр хол үрээ гараад ирсэн мөр үзэгчтэй. За энэ хол үрээ тогтоом зэрэг Увс аймгийн Дөржүүрийн Батсайхны хол үрээ байна. Увс аймгийн Завхан сумын Дөржүүрийн Батсайхны хол үрээ байна үзэгчтэй. Энэ чинь одоо ус дааганда Увс аймгийнхаа баяр наадамд бас аман үзүүлжээс ийм одоо хурдан үлэг шүү дээ. Сүхбаатар аймгийн Халдан сумын Бачаргалын мөнгө төлөв мөнгөн хөлөглөө тэрний одоо унган одоо байх хэвээр.
За цаатлаар тогтоон зэрэг задгаад илтэй хөрөөрөө одоо оршиж байна. Увс аймгийн Завхан сумын 4-р өнгөө ээж Жалбааны Амилхааны одоо хурдан хөрөөрөө одоо гараад ирсэн байна. За энэ 4 өрөөний цаатлаар нэг хадгуу үзүүлэлт хадагтай нэг жижиг хөрөөрөө гараад ирсэн байна үзэгчтэй. Тэр одоо Увс аймгийн Завхан сумын уяач Нямсрынгийн сумын одоо хурдан хөрөөрөө байна үзэгчтэй. За саяхан одоо 2022 оны 5 сарын 21-ний өдөр Увс аймгийн Улаангом зохион байгуулагдсан манлаа үлэг шалруулах одоо уралдаанд аман үзүүлэлт одоо хурдас үүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна шүү үзэгчтэй. За мөн одоо цаатал дээр бор өрөө одоо оршуулж байна. За тэр бор өрөө болоход хамгийн цаатлаар бор өрөө одоо оршуулж байна. Бор өрөө болоход зэрэг за хэний өрөө байна? Хувс аймгийн Завхан сумын аймгийн алдарт уяаж Булдагчааны Эрдэнэсүрэнгийн одоо хурдан бор өрөө гараад ирсэн байна. Их талаараа эн чин Монгол улсын хөдөлмөрийн баатар малчин Шагдар сүрэнгийн аймгийн алдарт уяаж цогийн одоо унган адуу байх ёстой цаатлын наадлын бор өрөө. За бор өрөө, хул өрөө, хөр өрөө 3 одоо арын өрөөс нэлээ тасраад одоо гараад ирлээ. За 3 дээр болох тоон зэрэг Амилхааны одоо хурдан өрөө хөр өрөө одоо өгчлөөд байгаа. За бор өрөө өнгөн дээр гараад ирсэн байна. Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт байж Булдагчааны Эрдэнэсүрэнгийн бор өрөө өнгөн дээр. За 2 дээр болох тоон зэрэг Увс аймгийн Завхан сумын Дөржүүрийн Бацаахны одоо хол өрөө гараад ирсэн. За ингээд аргагүй одоо энэ цагт одоо урдалж байгаа эдгэрхэн төмөн үлгүүд өнөөдрийн баян наадам хурдан хязгаар насны мөрд уралдааныг өнгөлөөд удаагараа ивсэн байна. Бор өрөө хурдан байгаа юм байна. Хул өрөө хурдан байгаа юм байна. За бор өрөө одоо 2 жиг хатгаатай. За ер нь одоо ингээд 2 өрөөний тухайд өнөөдрийн баян наадмын одоо түрүү хамуу үзүүхаар явж байна. За хул өрөө бол ардны яваад байгаа. Эрдэнэсүрэн Булдагчааны Эрдэнэсүрэнгийн одоо бор өрөө байгаа. За 3 дээр болох тоон зэрэг Амилхааны хурдан хөр өрөө явж байна. За хул өрөөг буруу талаар нь оруулж байгаа хүүхэд явууллаа та. Бариад одоо үндсэндээ нэлээд ойрцсон байгаа үзэгчтэй. Увс аймгийн Завхан сумын Дөржүүрийн Бацаахны хул өрөө наалсан цаатлах тоон зэрэг Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт уяаж Булдагчааны Эрдэнэсүрэнгийн одоо хурдан бор өрөө гэсэн. За 2 өрөөний тухайд бол тун одоо сайхан уралдааныг гаргаж байна үзэгчтэй. Гал гарсан ганга уралдаан гэдэг чинь шүү дээ. Үзүүрийн уралдаан гэдэг чинь шүү дээ үзэгчтэй. За ингээд одоо аль нь одоо үзүүр дээрээ дийлж орохыг одоо бүгдээрээ тун удахгүй одоо бариан дээр тосч байгаа камераар сарнаа. За хул өрөө бүтэн биеэрээ илүү гараад ирлээ. Увс аймгийн Завхан сумын Дөржүүрийн Бацаахны хул өрөө даагандаа аймгийнхан баяр наадамд аман үзүүлэлт оролдож байсан. Сүхбаатар аймгийн халдсан огшилтай юм одоо хурдан үлгээ. За 2 дээр болох тоон зур Булдагчааны Эрдэнэсүрэн гэж шүү дээ. Энэ одоо ус одоо аймгийн алдарт байж Дөржмийн одоо гар дээрээс одоо ирж ийсэн да. За ингээд энэ хоёр наадмын хурдан хязгаар насны бэрд бараанд орж ирэхэд Увс аймгийн Завхан сумын уяаж Дөржүүрийн Бацаахны хул өрөө төрүүлээ үзэгчтэй. 2 дээр аймгийн алдарт байж Булдагчааны Эрдэнэсүрэнгийн одоо хурдан бор өрөө аман үзэнд одоо хурдлаа. За ингээд энэ 2 өрөөлөд дараас үссэн. За арын өрөөнүүд бөөнд дэжих юм байна. За 3 дээр болох тоон зэрэг Амилхааны одоо хурдан хөр өрөө. За 4 дээр болох тоон зэрэг Нямсрынгийн Сумьясрынгийн одоо хурдан өрөө хурдулсан болвол за 5 дээр болох тоон зэрэг Сундуужийн Камгалангийн аймгийн алдартын одоо хурдан хөр өрөө одоо хурдлаа. За ингээд одоо эхний 5 өрөө бол одоо хоолхон тасархаа орж ирж байна. За 6 дээр болох тоон зэрэг энэ Ховд аймгийн Дөргөн сумын уяаж Бацаахны одоо хурдан хар өрөө. За хязгаал өрөө сайхан төрүүлээ баяр үргээ. За баярлалаа. За намайг Бацаахан гэдэг. Одоо энэ унган цагт нь халдсан сумаас очиж авч ирсэн юм аа. Ахтайгаа хамт очиж авч ирсэн. Тэгээ одоо дааган цагт Увс аймгийнхаа наадамд аман үзүүлээд тэгээ тэндээс хойш одоо ковидын улмаас сүтэн наадам болоог нэг багсаа бооцоо моцын тэтгэж жижиг саажиг наадам олон сайхан тавьсан. За баярлалаа. За хамууд үү баяр үргээ. За баярлалаа. Би Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт Эрдэнэсүрэн гэдэг хүн байна. За миний орвор Завхан сумын жигүүн гадуу Монгол улсын хөдөлмөрийн баатар Шагдар сүрэнгийн хүү аймгийн алдарт байж цогийн ихт цоггогийн их эцгэн доронтой матсан Монгол аймгийн алдарт байж дорд тэрми авч ирж манай Завхан сумд уралдуулж ирсэн хонгор азарганы төлөвний унган бороо өнөөдөр сайхан аман үзэн сайхан баяртай байна уу. За сайхан уралдаан боллоо. Бид хэд сая одоо 2 хоногийн өмнө мандаа уралдалд ороод ирсэн. За хязгаар өрөө маань аман үзэгдсэн байгаа. Энэ Самсрынгийн Сумья гэж манай одоо Солонгост байдаг нэг сайхан залуу байна. Тэр залуугийн өрөө байгаа. Одоо сумдаа даах төрүүлсэн. Тэрнээс хойш уралдаангүй байж байгаа. Одоо ингээд жижиг том баярт одоо 6 орчтой ингээд залуу байна. За энэ хүү хязгаар насны морд уралдаан амжилттай явсан дараагаар хязгаар насны морд уралдаан төрүүлж яригдсан мордын байшаглыг гардуулсан. За Айраг нуруугийн аймгийн сайн малчин Адягийн Батцул, за Алтан төлөв эзэн аймгийн сайн малчин Адягийн Төмөр Баатрын гэргүүл хурдан хязгаар насны морд уралдаанд төрүүлж яригдсан мордын байшаглыг ивентэд оролцсон.
За 20 жилөө за инхүү иргэн төсөлтөд Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн Чандуу новооны дахлаг баяр наадмын хурдан одоо шүдэл насны мөрд одоо гарааны 6 дээрээс эргэж байна. За ингээд одоо энэ дундуур увж байгаа өрөөндөө гаруулж байна. Энэ өрөөний дөнгөнд одоо шар улаан гасмал гадаа өгтөнд зээлдэр одоо Увс аймгийн Өндөр ангаа сумын алдарт бай дамдын бэлжирийн ням самбагийн урдан зээлдэр байна. За түүний ардтал дээр нэг хүрүүрээ гараад ирсэн байна. Цог нэмхийн бүрүсрэнгийн хурдан хүрүүрээтэй тун адил хүрээ гараадсан. Түүний ардтал дээр одоо аймгийн алдарт шагдар сүрэнгийн цогогийн алга үрээ гараад ирсэн байна. За ингээд энэ өрөөний дөнгөн дээр жуурч бол ням самбагийн өдөө хүрүүрээ шүүзэгчтэй. Бүрүү сайхны хүрүүрээ. За аймгийн алдарт шагдар сүрэнгийн цогогийн хурдан одоо алга үрээ байна. За ингээд өнгөний өрөөнд явна. За ингээд хурдан одоо шүдэл насны мөрд уралдааны 3 дээр тогтоон зэрэг хонгор үрээ гараад ирсэн одоо уршиж шүүзэгчтэй. Ховд аймгийн Дөрвөн цөмийн уяач Эрдэнэ хүүгийн насан тогтхон одоо хурдан хонгор руу тогтоон зэрэг 3 дээр гараад ирсэн ба харагдаж байна. За ингээд энэ хоёр наадмын хурдан шүдэл насны мөрд уралдааныг 2 үрээ өдөө хөтөлсөн байна. Завхан аймгийн Ургамал сумын уяач Ган Зоргийн Ган Эрдэнэ хурдан хээр үрээ хөтөлсөн байна. За 2 дээр тогтоон зэрэг хонгор руу гараад ирсэн байна. Энэ хонгор руу тогтоон зэрэг Увс аймгийн Завхан сумын уяач Самдангийн Ган дулгийн одоо хонгор үрээ байна. Өнөөжид одоо тун хурдан байгаа үрээтэй аймгийнхаа шигшмэл хурдан уралдаанд аймгийн 3 тутаа урдсан. Манлай хөдөлг шалруулах уралдаанд аман үзүүд одоо урдсан хонгор үрээ 2 дээр гараад ирсэн байна. Увс Завхан аймгийн Ургамал сумын уяач Ган Зоргийн Ган Эрдэнэ одоо хурдан хээр үрээ тогтоон зэрэг шүдэл насны мөрдөө уралдааныг хөтөлсөн. За ингээд энэ 2 үрээ тогтоон зэрэг Чандуу новооны дахлаг баяр наадмын хурдан одоо шүдэл насны мөрдөө уралдааныг хөтлөөд за арын өрөөнөөс нэлээд одоо зайлаад одоо гараа авч та. За гэхдээ бол газар бол одоо хараахан болоогүй байгаа. Ард дээр одоо олон одоо хурдан өрөөнүүд одоо бас энэ баяр наадмын одоо өнгөж одоо уралдаж байгаа. За араас одоо зүтгэж уралдаж байгаа. Ням сумгийн зээлдвэр өнгөн дээр хэвээрээ шүүзэгчтэй. За ардлаа сонгорохоор одоо Ховд аймгийн Дөрвөн цөмийн уяач дасан тогтхын одоо урдан хонгор руу одоо оршиж байгаа. Түүний ардтал дээр хүрүүрээ одоо орж ирсэндээ үзэгчтэй. За энэ хүрэн үрээч юм уу нэлээ арахнаас одоо орж ирээд одоо хөтөлж байгаа юм байна. За энэ одоо хүрэн өрөлтөөн зэрэг цог нэмхийн төр сайхны одоо хурдан өрөө наа Увс аймгийн Завхан сумын 4-р өнгө яаж цог нэмхийн төр сайхны одоо хурдан өрөө ороод ирсэн байна. За ардлаас тэр цаатлаар 2 хээр өрөө ороод ирсэн үзэгчтэй. За ингээд одоо энэ өрөөнүүдийн хооронд бол одоо нэлээ сонирхолтой уралдаан гарахандаа. За ингээд одоо бас энэ 3 өрөө бас араас нөрөөгдөж хамгийн наалтар байгаа аймгийн алдарт уяач за Монгол улсын хөдөлмөрийн баатар шагдар сүрэнгийн хүү аймгийн алдарт цогоогийн алга үрээ гараад ирсэн байгаа. За наалтал нь тогтоон зэрэг цаатал нь тогтоон зэрэг нэгс уртагдуугийн эстэй хээр үрээ гараад ирсэн үзэгчтэй. Энэ одоо Увс аймгийн Завхан сумын уяач Төмдөнгийн цагаан тойжийн одоо урдан шар үрээ за сая гадаа гараад ирсэн байсан. За ингээ хөрөө үрэн дээр одоо ирж байгаа юм байна. Цаатал нь тогтоон зэрэг Увс аймгийн Завхан сумын уяач Сэрэн живдийн бат цаахны хээр үрээ одоо хамгийн цааталаар ороод ирсэн. За ингээд цог нэмхийн төр сайхны одоо урдан хөрөө үрэн дээр 2 хээр үрээ одоо ирж одоо самбаагийн дэрлээд авсан. За энэ гуруулаа одоо хамтаа урагшлахыг бол байх газаргуудаа үзэгчтэй. Хамгийн цаатал тогтоон зэрэг Сэрэн живдийн бат цаахан гэж одоо Увс аймгийн Завхан сумын бие тэмрийн багш за ийм уяач үүдэг. За ингээд түүний одоо хээр үрээ одоо цаатлаад гараад ирсэн байгаа. Мөн одоо энэ Увс аймгийн Завхан сумын Төндөнгийн цагаан жойжийн одоо шар хээр үрээ одоо бас энэ хөрөөрөөний цаатлаар ороод ирсэн. За хөрөөрөө тогтоон зэрэг Увс аймгийн Завхан сумын 4-р цог нэмхийн төр сайхны одоо урдан хөрөөрөө. За ингээд үзүүрийн өрөө дээр арс одоо оршуулж байгаа. За энэ 3 өрөөний өнгө дөр тогтоон зэрэг Увс аймгийн Өндөр ангаа сумын алдарт уяач дамдын бэлжирийн юм самбагийн одоо урдан зээрүүрээ гарсан цагаас ус энэ одоо өнгө авч одоо урдаж байгаа. За ингээд одоо манай сурлаач одоо уршлаад үзүүрээ 2 үрээг одоо харуулах нэ. За 2 дээр тогтоон зэрэг Завхан аймгийн Ургамал сумын уяач Ган Зоргийн Ган Эрдэнэ одоо урдан хэрээр тогтоон зэрэг 2 дээр одоо оршиж байгаа. Ер нь одоо гараад бол урдан шүдэл насны мөрдөө уралдааныг хөтлөөд уралдсан. За хөлийнхэн нэрчил бол хурдан бол нэлээ саарсан байгаа. Харагдаж байна шүү Ган Зоргийн Ган Эрдэнэ. За ингээд хурдан шүдэл насны мөрдөө уралдааныг хөтлөж уралдаж байгаа. Увс аймгийн Завхан сумын уяач Самдангийн Ган дулгийн одоо хурдан хонгор өрөөнд дээр ирлээ үзэгчтэй. За хонгор өрөөний тухайд бол өнөөдөр тун дөргөн байгаа да аймгийнхаа шигшмэл хурдууд одоо бас айргийн 3 тутаа хурдалсан. За тэгээд одоо бас 2021 оны 22 оны 5 сарын 21-ний өдөр зохион байгуулагдсан манлай хөлөг шалгаруулах аймгийнхаа тэр удаа том уралдаанд бас аман үзүүнд одоо оролцоод ирсэн үрээ шүү дээ. Самдангийн Ган дулаг гэдэг уяач бол одоо бас энэ за энэ чин Дорнод аймгийн Хэрлийн сумын уяач Жаргал сайхан гэдэг хүний унган адуудаа энэ хонгор үрээ. За ер нь бол одоо бас өнөөдөр одоо сайн үеж хурдлуулж байгаа. За ингээд одоо өнөөдрийн баяр наадамд бол аргагүй дархан дөрүүлэх юм байгаа үстэй хонгор үрээ. Аман ангал заагаад хүүхэд бол гаргаж ирээд бол сайхан дардсан байгаа юм байна. Явдал гэдэл чамин гоо явдалтай одоо өрөө байна да. Өнөөдөр одоо шүдэл настай. За ингээд одоо шүдэл насны мөрдөө уралдаанд бол одоо аймагт зохион байгуулж байгаа нэлээд хэдэн уралдаанд бол одоо бас хайрыг төрөө одоо хүртчихэд байгаа. За ингээд хурдан шүдэл насны мөрдөө уралдааныг хөтөлсөн ингээд уралж байна. Самдангийн Ган дулгийн одоо хонгор үрээ. За хонгор үрээний ард дээр бол одоо халуух юм болж байгаа одоо. Халуух юм болж байгаа да. За хээр үрээн дээр одоо ирсэн байна. За Ургамал сумын уяач Ган Зоргийн Ган Эрдэнэ хээр үрээ 2 дээр 3 дээр Өндөр ангаа сумын уяач ням
зээр дөрөв одоо ороод ирсэн байгаа үзэгчтэй. За Ням самбуугийн зээр дөрөв ороод ирсэн байгаа. За ардал дээр 3 хүрээ одоо оршиж байна. Хүрээ хүрээ наадлаар одоо оршиж байгаа үзэгчтэй. Ус аймгийн Завхан сумын 4-р үе цог нэмхийн дөр сайхан одоо хүрээ. Цаатлын дунд энэ 3 хүрээний дунд нь болох тон зэрэг Түндэнгийн ганц хойжин одоо шар хэр хүрээ. Хамгийн цаатлаар хар гоцтой хүүхэд унцсан хэр болох тон зэрэг Ус аймгийн Завхан сумын сумын алдар туяа Цэрэн Чимдийн бат цаахны одоо хурдан хэр хүрээ. За энэ 3 хүрээ чинь хэр хүрээ зээр дөрөв 2 дээр ирлээд ямар ч үсэн хэр хүрээний зөв тал дээр нь одоо сашаагийн дээрээ дэрлээд авлаа. За 3 хүрээ ч халуухан байгаа юм байна да. За ингээд одоо Завхан аймгийн ургамал сумын үеэж ганц зүрийн ган эрдэнэ хэрвэний зөв талаар нь дуулаад одоо гараа авчлаа. За хүрээ 2 хэрвээ. За одоо Ням самбуугийн Дамдын барьчирийн Ням самбуугийн хэрвэн дээр зээр дөрөв дээр ирэх нүг юу гэдгийг л одоо бүгдээрээ харандаа үзэгчтэй. За ингээд одоо гуруулаа бол одоо халуухан туурай одоо төвөнд бол одоо урагшаад байна да. Гуруулаад одоо энэ цагт одоо сайн уралдаж байгаа. За ер нь одоо за Ус аймгийн Завхан сум бол одоо Ус аймагтан бол олон алдардан уяачид за нэлээд одоо сайн мордоор алдартай. Ер нь одоо Ус аймгийн Завхан сум, Үлгэр сум, Наран булаг гэдэг одоо энэ урдлын сумдууд бол ер нь одоо уяачид мөр цайтай сумдуучуудаа. За ингээд зээр дөрөнд ирлээ. Ус аймгийн Өндөранга сумын уяач Ням самбуугийн Дамдын барьчир Ням самбуугийн зээр дөрөний хөрөн үрээ наадлын баруун талаар нь за буруу талаар нь орсон бол 2 хэрээр цаатлаар нь зөв талаар нь ороод ирсэн. За бүчээ давлаа да. За ингээд зээр дөрөөнийхөө өнгөн дээр нөгөө 3 үрээч гарч ирж байгаа юм байна. За ингээд зээр дөрөө ямар ч хэсэг яваад байгаа. Ням самбуугийн зээр дөрөө. Гэхдээ хөлийнх нь нэр чинь бол түрүү уралдааны хувьд бол одоо жоохон хөлийнх нь нэр чинь жоохон буурсан байгаа харагдаж байна. За ингээд бол наатал нь болохтон зэрэг Ус аймгийн Өндөранга сумын уяач Дамдын барьчир Ням самбуугийн одоо урдан зээр дөрөө. За цаанаасаа 2 цогтон зэрэг хүрээ хүрээ. За цог нэмхийн бат цаахны одоо хэний төр цаахны одоо урд үрээ. За хэр үрээг наатал нь оруулаад зүтгүүлээ. За ингээд зээр дөрөг ямар ч сон орчлоо энэ 3. За ингээд одоо хонгор үрээ дээр очиж уралдах нь үгүй юу гэдгийг л одоо бүгд харандаа. За наатал нь одоо гараад ирсэн одоо зээр хэр үрээ тогтоож Ус аймгийн Завхан сум биш. Түндэнгийн бат цагаан цойжийн одоо хурдан шар хэр үрээ. Дунд нь хөрөө үрээ тогтоож цог нэмхийн дөр сайхны урд өрөнгөрөө цаатлын одоо хэрүүлэхдээ Цэрэн Чимдийн бат сайхны хэрээрээ гэсэн. За ингээд энэ 3 үрээ одоо хонгор үрээний ард дээр 2 3 4 лөө одоо ороод ирсэн. За хонгор үрээн дээр одоо очиж оруулах нь гэдэг одоо бүгд харнаа. За хонгор үрээч одоо холхон тавьсан байгаа да. Холхонгараа авцсан байгаа да. За хонгор үрээгээ одоо хэрхэн одоо ямархуу явж байгаа одоо бүгд харнаа. За ингээд одоо Ус аймгийн Завхан сумын Айраг нуруугийн Чандман нуувны Дахлагбай наадмын хурдан шүтэн насны мөрдийн уралдааныг Ус аймгийн Завхан сумын уяач Самдангийн гандолгийн одоо хурдан хонгор үрээ хөдөлсөн одоо уршиж байна. Үзэгчтэй. За өнөөдрийн тухайд бол одоо хартлын 2 3 өрөөнд дөр гүйцэтгэхгүй баха. Хонгор бол нөөтөө явж байгаа шүү дээ. Түрүү одоо гаргаж ирээд одоо хамгийн дөрөнд одоо гаргаж ирээд хөдөлсөн. Ер нь бол амын сайхан дарцсан байна уралдаан хөгдөл. За тэгээ ер нь сайхан нөгөөд одоо гараад ирсэн. За ингээд одоо хонгор өрөөний тухайд бол өнөөдрийн баяр наадамд бол өнгөтэй байгаа юм байна. За аргагүй л дээ дов үзсэн л дээ. 2022 оны 5 сарын 18-ны өдөр зохион 16-ны өдөр зохион аймгийн шигшмэл урдууд гурлаад 21-ний өдөр зохион байгуулагдсан. За толгой шилгээгээд шүү дээ. Шилгээж байгаа одоо урдан байт юм аа. За энэ хөрхмөд үзэгчтэй Ус аймгийн Завхан сумын Айраг нуруугийн Чандман нуувны Дахлагбай наадмын хурдан шүтэн насны барбаранд орж ирэхэд Ус аймгийн Завхан сумын уяач Самдангийн ган тулгын хонгороо аргагүй одоо урдан байгааг нотож төрүүлээ үзэгчтэй. За ардлын 3 үрээч ойрхон байгаа да. 6 дээр яаж гიშхийг одоо бүгд харнаа. 6 дээр яаж гэх харна гуруулаа одоо энэ холбоотой одоо оршиж байгаа юм байна. За ингээд хөрөн үрээ дундуур нь зүтгэсэн. За ингээд цог нэмхийн төр цагны үрээ амуу үзөө. Түндэнгийн цагаан цойжийн шар хэр Айргийн 3, Цэрэн Чимдийн бат цаахны хэр Айргийн 4 төд ордлоо. За ингээд өнгөний 4 үрээ ингэж л одоо холдсон байгаа. За 5 дээр тогтоон зэрэг аймгийн алдар туяаш Монгол улсын хөдөлмөрийн баатар Шагдвар сүрэнгийн хүү аймгийн алдарч цогоогийн одоо урдан алаг үрээ хурдж байна. За ингээд 6 дээр хээр үрээ орж ирсэн даа. За ингээд одоо бас энэ үнэхээр сонирхолтой уралдаан боллоо. Шүдлөөрэ төрүүлсэн ба. За шүдлөөрөний хатах хоёр.
За миний нэрээ Дорнод аймгийн Хэрлэн сумын Жаргасан гэдэг хүний унгаад байна. За тэр сарвар орчлоо. Унгаагт нь авч ирсэн. Сая аймгийн шигшмэл 3-аар ирээд сая тэр магнаг үлгэж шалруулахад намаг зэнтэрсэн. Шүтлүүрээ бол энэ манай улсын төвийн бүсийн шигшмэл 5 тарьсан байгаа миний шидлээ. Увсан аймгийн өндөр ангаас өмнө аймгийн Старган асрын Дайвны Бацаахны унгаа хатуу. Энэ жил 11 хурлаа. Одоо яг 11 дахь хурлаа. 2 түрүү 2 хамаагүй босдод бүгдэнд хайрлаа. Сайхан байна уу энэ хоёр үрээтэйгээ уралдах их таатай. Увсан аймгийн Завхан сумын 4-р хогийн уяач сумын алдартай Сэрэмжиндээ Бацаах гэж залуу байна. Баяртай байна. Сайхан байна. Соёл өмөр хэдэлэн төрүүллээ. Үрэмэн 5 дараа ирлээ. Тэгээд бас манай одоо хөдөлмөрийн бас шагнал сөргөж хүн байдаг. Аавынхаа хийжсэн ажлыг одоо үргэлжлүүлж байна. Одоо сайхан байна. Баяртай байна. За шүтлэн насны морьдын уралдаан хамжилтаа явагдлаа. Ингээд шүтлэн насны морьдын уралдаан төрүүлж яригдсан морьдын маш ангиллыг Айраг нуруугийн малчин Сумагийн Давааны юмын гэр бүл за юуны тэтгэн за бай шанглыг одоо гардуулсан байгаа. За их мөндөд үзэгчдээ Ус аймгийн Завхан сумын Чандман Айраг нуруугийн Чандман овооны тахилга бай наадмын хурдан даг гарааны 6 дээрээс сэргэлээ. За ингээд одоо өнөөдрийн бай наадмын хурдан дагны уралдаанд одоо бүртгэгдсэн хурдан дагнууд одоо гарааны 6 дээрээс сэргэлсэн байна. За ингээд сая бөөн дагны арал дээр нэг даг одоо явуулж ганц зэргийн ган ирдий Завханы ургамлын одоо даг одоос нэг араас нь түүнж огшог байна. За үзүүр дээр нэг жижиг хонгор даг гараад ирсэн харагдаж байна. За энэ голцогч нь ганцхийн даг одоо Ус аймгийн Завхан сумын маш ганцхийн даг байна. За наадлар хотон зэрэг Нямын Батмөнхийн одоо урдан алагдаг гараад ирсэн маань аймгийн алдар дээр цогоогийн одоо унан адуудаа. За хамгийн цаатлаар сааралдаг одоо гараад ирсэн урагшилж байна үзэгчтэй. За тэр болохтон Ус аймгийн Завхан сумын Айраг нуруугийн Дамдын сүрэнгийн ган очрын одоо хурдан сааралдаг гараад ирсэн байна. За өнгөн дээрээ одоос нэг аман ангал заа нэг сайхан алагдаг гараад ирсэн одоо урдан дагны уралдааны хөтөлж байна. За энэ болохтон зэрэг Ус аймгийн өндөр ангаас өмнө яач Дамдан бэлжний Ням самбугийн одоо хурдан алагдаг бол одоо хурдан дагны уралдааныг одоо хөтөлж байгаа юм байна. За ингээд одоо үзүүрийн дагнууд нэлээхээ очтой гарч ирээд за 4-5-ын бүрэн дээр тогтоон зэрэг нэг хайлуун даг гараад ирсэн маань цэгэр хустаг тунцсан Ус аймгийн Завхан сумын Айраг нуруугийн багийн дарга аймгийн алдарт үеяч Сундуужийн Инх хамгаалангийн одоо хурдан хайлуун дагаа за Наран хонгор гэдэг газрынх нь гал төлдөө саяны хайлуун даг. За ингээд одоо хурдан дагны уралдааны эхний 5 даг одоо дасгал шинжтэй болоод ирсэн хурдан дагны уралдааныг одоо хөтөлсөн байна. За ингээд өнгөн дээр болохтон зэрэг Ус аймгийн өндөр ангаас өмнө сумын алдарт үеяч Дамдын бэлжний одоо Ням самбугийн одоо хурдан алагдаг. За энэ алагдаг бол өнөө жил том түргэн байгаа гэсэн бооцоотой болон ер нь одоо жижиг одоо суул харихны тахилга баяр наадмуудаас хит одоо айрагдсан даг юм байна лээ. За хамгийн наал дээр явж байгаа алагдаг болохтон зэрэг Ус аймгийн Завхан сумын үеяч Нямын Батмөнхийн одоо хурдан одоо син алагдаг юм аа. За энэ алагдаг бол Нямын бүлтээгийн одоо хурдан да алагдаг юм аа. За энэ алагдаг болохтон зэрэг одоо Шагдар сүрэнгийн аймгийн алдарт Шагдар сүрэнгийн цогийн одоо хунаган одоо байх ёстой. За хамгийн цаатлаар одоо болсон зэрэг Инх хамгаалангийн одоо хурдан хайлуун даг өнгөн дээр гараад ирсэн байна. Мөн одоо Дамдын сүрэнгийн ган очрын одоо хурдан сааралдаг бол өнгөн дээр гараад ирсэн. За ингээд одоо энэ дагнуудын оронд өнөөдрийн бай наадмын одоо үзүүрийн одоо уралдаан гарах нь бол одоо дамжиггүй боллоо доо. За ер нь бол одоо дагааг бол одоо бас нэлээ одоо ихтэй гарч ирээд. За ингээд одоо үзүүрийн 4 даг бол одоо хөтөлцөө байгаа. За Ням самбугийн хурдан алагдаг бол ер нь бол одоо бас
2 жиг гатгаатай нэлээд одоо бас явдал бол тэргүүл одоо урагшилж байна. За цаалт нь болохтон зэрэг сааралдаг Дамжин сүрэнгийн ямар ган очрын одоо урд нь сааралдаг одоо урагшлаад байгаа. Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн уяач замун одоо бас Батмүкийн Ямын Батмүкийн одоо урдан алагдаг одоо урагшлаад байна. За энэ дөрвөн дааг одоо юу бариад өгсөн байгаа. Одоо үзүүрлэгэл одоо хүүхдүүд одоо хөдөлгөн за хин одоо бас даагтад одоо төрөгийг одоо бүгдэрнаа. За алагдаагийг одоо хөдөлгөж байгаа байна. Сааралдаагч одоо дагаад хөдөллөөд ган очрын сааралдаг дагаад өгсөн 3 дээр инкам болонгийн одоо урд хайлуун дааг байна. За сааралдаг бол 2 дээр. За алагдааг бол одоо өнөөдрийн тухайд бол тун төргөн байгаа юм байна да. 2 сүүлийн өнд ирүүлээд одоо урагшлалаа да. За аргагүй одоо цус дийж одоо урдж байгаа шиг байна. За ингээд одоо Увс аймгийн өндөр хангаа сумын сумын алдарт уяач Дамжин балжирын ням самбогийн одоо хурдан алагдааг өнөөдрийн баяр наадмын хурдан даагны урданд одоо төрүүлэх нь одоо тодорхой болж байгаа шиг байна. Барай ойр цэцэн учраас одоо хүүхдүүд одоо даагаа хөдлөгсөн. За 2 жиг гатгаатай үнэн гоё явдалтай дааг байна. За ингээд одоо өнөөдрийн баяр наадмын хурдан даагны уралдааныг бол Увс аймгийн өндөр хангаа сумын уяач Дамжин балжирын ням самбогийн хурдан хээр алагдааг одоо хөтлөнгөн орж ирж за ингээд одоо Айраг нуруугийн Чандман овооны баяр наадмын хурдан даагны уралдаан төрүүлэн гэрч төмөн голыг байсгаж байгаа торгомчиг одоо үзэгч таахан битгэн одоо харж байна. За амын үзүүн дээр сааралдаг. За энэ одоо Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн уяач Дамжин сүрэнгийн га очрын одоо хуралцаа сааралдаг амын үзүүнд одоо уралдлаа. За 3 дээр инк хамгаалангийн Сундажуу инк хамгаалангийн хайлуун дааг, 4 дээр Ямын мөгийн бүлтээгийн одоо хурдан алагдааг. За 5 дээр ямар дааг вэ? За эхний 4 даагч ингэж тасарч орж ирсэн л дээ. За 5 дээр одоо за 5 дээр араас үтгээд Завхан аймгийн Ургамал сумын уяач Ган зургийн ган эрдний одоо хурдан зэр дааг. За Завхан аймгийн Ургамал сумын уяач Ган зургийн ган эрдний одоо зэр дааг хайргийн 5-д одоо хурдалж байгаа юм байна. За баярлалаа. Цаагнахад баяр. Увс аймгийн өндөр хангаас. За энэ Аранга аймгийн Хотон цум яриад Монгол Улсын тодмонлоо яж хасан. Аюушин сугар цолмон ахаа унгаад уу. За энэ жил моцоогоор ингээ 4-т орж байна. Гурлаа баяр үргээ. За баярлалаа. За халуун дагны тухай баяр. Энэ Увс аймгийн Завхан сумын аймгаал зөөш инкам болонгийн наран хонгын төлөө байгаа. Одоо ингээд 4 болж 4 орлоо. Тэгээ одоо төв баяртай байна ингээд. Тэгэл. За дагнахад хоёр байна. Энэ Сүхбаатар Дорнод аймгаас ирсэн даах. Сайн мэдэхгүй манай ах лавч өгсөн. За өнөөдөр овооныхоо наадам дайрах хүрсэн баяр. За баярлалаа. 4 турдсан дагнахад хоёр. Миний алдаг анхан уралдаа. Аймаг алдрын цаг гэдэг нь авнагаа доо. Анхны уралдаанаас төлөвлөлээ. Баяртай байна. За ингээд даагны уралдаан төрүүлж яригдсан мордын цолыг дуудсны дараа бай шингэлэг гардуулсан. За ингээд Айраг нуруугийн Дорж дэрмийн Алтан сүхийн гэр бүл за ингээд даагны уралдааныг хэвэн тэтгэн оролцсон гэдгийг та бүхэндээ дуулгаад та тавина. Ингээд багийнхаа сайхан овооны тахлыг баяр наадмын хурдан мордын уралдааныг хэвэн тэтгэн оролцсон нийт малчид хөдөлмөрчид та бүхэндээ энэ нуруугийн хамгийн сайн савлыг сэвэрөөё. За тэгээ өнөөдөр бас энэ багийнхаа сайхан өдөрлөг наадмыг ивент тэтгэн оролцлоо. Тэгээд бас энэ талаараа ярихгүй тий. За манай Чандман овооны тахлын сайхан боллоо. Тэгээд лам холоос хэр сайхан тахлаа. Тэгээд бас хоёулын сумар гэр бүлээр ивент тэтгэлээ. Их баяртай сайхан байна. Үйл ажиллагаа сайхан боллоо. Та бүгдээр ажил дэмжсэнд баярлж байна. Өнөөс хойш үйл ажиллагаанд манай сумын дараа дараагийн нас оролцоорой хүсье өрөөё. Та бүгдээ цааш амжилт хүсье. За нутгийнхаа сайхан өрөөлөг гэлгүй тий. Манай Айраг нуруу хоёр сайхан нууртай цагаан тунгиж Чандман овоо гэж аваа цагаан тунгиж юм дээрстэй ингээд хөдөөгөө олсон юм сайхан үзэгдсэн байгальтай 5 өшөө мал тал бүрэн бичдэг. Хөдөөгөө олсон тэмээ адуу мал тал бүрэн нутагтаа ингээд ашиг шимэн өртөө зарим сүгэн сайхан байдаг юм аа. Тэгээд манай нутгийн ардын сайхан гэж оролцлоо. Тэгээд сэтгэл өндөр байна. За манай багийн дарга сайхан овоо тахилах болоо сайхан морины уралдаан гээд ардамсахаа өргөнөөр оролцоо сайхан баяр боллоо. Энэ манай дүү шүтлэн насыг ивент итгээд чагнал гардуулаад тэгээ сайхан баяр наадам болоод харлаа. За Увс аймгийн Завхан сумын Айраг нуруугийн Чандман овооны тахлыг баяр наадмын үеэр
өсвөрийн үндэсний үеийн барилдаан зохион байгуулагдсан байгаа. Өсвөрийн үндэсний үеийн барилдаан за ахлагнаас бага нас гэсэн одоо бас 2 насны ангиллаар одоо зохион байгуулагдсан маа. За эхнээсээ энэ тэнцвэр хөрсөлдөөнтэй уран сайхан барилдаануудаар хүүхдийн барилдаан бол зохион байгуулагдсан байгаа. За ингээд одоо Хувс аймаг бол хизээнээсээ одоо бүхий өвлгийн нутаг. За энэ утгаараа одоо бас энэ Чандуу Новооны тахилагт Баяр наадамд одоо хүүхдийн барилдаан бол үнэхээр хөрсөлдөөнтэй хүүхд үзэгч олон түмнийг судлаасаа өндөрзүүлсэн ийм сайхан барилдаануудаар дөрвөн ирсэн юм аа. За ингээд үндэсний үеийн барилдааны ахлах насны ангиллалд Завхан сумын Айраг Нурвагийн Үлзий Тогтхон Баттөрийн Баттөрж төрүүлсэн бол за Үзүүрт Айраг Нурвагийн Гандаваа сүрэнгийн Дөвшин баяр шалгарсан амжилтыг үзүүлсэн байгаа. За мөн одоо их шүүхтүүд давс шалгарсан бохчуудыг тодруулсан. За мөн дүүншлэн бага насны ангиллалд Ган очрын Батхүү гэж хөө төрүүлсэн бол за оргил сайхны Нямдорж гэдэг хөө үзүүрсэн амжилтыг үзүүлсэн юм аа. За ингээд өсвөрийн үндэсний үеийн барилдаан амжилтаа явагдаж өндөрсний дараагаар за хүүхдийн барилдаан төрүүлж үзүүрлэж их шүүхтүүдээ шалгарсан бохчуудын шагналыг нь одоо гардуулан өгч баяр хүргэсэн юм. За ингээд Чандуу Новооны тахилга ийм за өсвөрийн үндэсний үеийн барилдааны бай шагналыг Айраг Нурвагийн Мянгад малчин Баастын Хоолцогтын гэр бүл одоо ивент тэтгэн оролцсон байгаа. За ингээд одоо энэ үеэр өсвөрийн үндэсний үеийн барилдаан төрүүлж үзүүрлэж их шүүх шалгарсан бохчуудын бай шагналыг гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. Одоо энэ багийн Чандуу гэсэн энэ багийн гадархт баярын яах нэж. Таны хувьд одоо ямар үүрэг оролцож байгаа вэ? Би одоо яг хүүхдийн баяр бохин үгийн дагаа хүүхд барилдуулаад ивент тэтгэлээ. Барилдаа сайхан боллоо шүү дээ. Гоё боллоо хүүхдүүд сонирхолтой байна. Наадам сайхан өргөн дэлгэр боллоо. Тэгээд баяр наадмын төгсөлд одоо зохион байгуулагч багийн дарга хувьд сэтгэлээ боллоо. Үнэхээр сайхан байна. Би энэ багийн даргын ажлыг аваад одоо жил болж байна. Тэгээд Айраг Нурваг нь одоо өөрөө үед сар дахлын улмаас овоон дахлаг махлагны ажил бас хойш тавигдсан байсан. Тэгээ багийнхаа иргэдтэй уулзаад Чандуу аваагаа дахиад бас малчид хөдөлмөрчтэй бас түмэнд алдаршуулаад танаа малчин телевизийг өрн залаад өргөн сайхан дахлаг боллоо. Тэгээд малчид хөдөлмөрт бас сэтгэл санаа хөндөр сайхан мөдлөн баргаангүй сайхан наадам боллоо. Тэгээд бас энэ ташрамд гэдэг бас энэ бидний бас урилга залгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн танаа телевизийн хамт олонд бас ажлын өндөр амжилтыг хүсээрэй. Багийнхаа хайрдаг юмнаас. За тэгэхээр бол танаа баг бол одоо нэгдмэл нэг одоо бас баг гэдгээ сайхан харууллаа штэ. Малчид маань ивент тэгсэн байна. Багийн иргэд маань их сэтгэлтэй оролцсон байж. Тэр хүмүүст таандаж. Тий, манай багийн иргэд ер нь үнэхээр сэтгэлтэй алдартны үлгийн нутгаараа Айраг Нурваг алдартаа. Тэгээд захын нэг 3 айлаар орохтлоо. За би сая төгрөг гаргая их жишээтэй ерөөсөө. Ер нь хүрэлцэхгүй айлууд нь ерөөсөө бүх юмаа дааж аваад тэгээд хандууд тусалцаанд илүү гарч ийн. Үнэхээр сайхан дараагийнхаа аваа дахих багтаа зориулсан ажилд би хандууд тусалцаагаа зарцуулъя гэж бодож байна. Тэгээд нийт намайг дэмжиж, намайг одоо энэ сайхан аваа дахихыг дэмжиж, уул усан аваагаа дахихад хөв нэмрээ оруулсан нийт сайхан малч төлөмөрчтэй бас талархснаа илэрхийлье. За баярлалаа. За баярлалаа. За энэхүү эрхэм өндөд үзэгчид та бүхэндээ бид хүн Увс аймгийн Завхан сумын Айраг Нурвагийн Чандуу Новооны тахилга баяр наадмыг бүрэн эрхээр одоо хүргэлээ. За энэхүү баяр наадмын нэвтрүүлгийг бэлтгээд бид бүхэнтэй хамтран ажилласан Увс аймгийн Завхан сумын Айраг Нурвагийн засаг дарга, сумын зан аймгийн алдар туяач, Сундуй жуйн Инхан Моголон болон багийн иргэдийн нийтийн хурлын дарга Баасан дөржин ганцраг дэргүүтэй тус баяр наадмыг зохион байгуулагч комиссийн хамт олонд талархал илэрхийлье. Нутгийн овоо тань та бүхнийг үргэлж явах болтугай гэсэн сайхан нөрөөлөөр энэхүү нэвтрүүлгээ жаргаж байна. Ингээ дараагийн нэвтрүүлэг уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.